За, ундаагаа өрөөд дуусчлаа, эгч ээ. За, баярлалаа. За, ямар ч байсан эгч ээ бас намайг дэмжиж байгаад маш их баярлалаа. За. Аутан гургалдай донгодохгүй юм бол мэддэг дуу байна уу? Мэдэхгүй. За, цуг дуулъя. Энэ Дэвжих дэлгүүрээс 10,000 төгрөгийн ашиг хийлээ. Ардын дугаан аялахгүй юм бол. Ой, мах нь гоё цоо шинэ. Их чинь сая амтлаа. Хэд? Өө, ямар гоё юм бэ? За Баярлалаа. энэ Тэд анх багийн 42 мянган төгрөгтэй нэвтрүүлгээ эхлүүлсэн. Өнөөдөр харин тэр жаахан мөнгө хичээл зүтгэлийнх нь үр дүнд дор хаяж 5 дахин өсжээ. Хэн нэгний санаа ашиг болж, хэн нэгний хөдөлмөр үр дүн болж чадсан байна. Алхам бүртээ тэд боломж бүтээж явна. Маргааш дараа нь хэзээ нэгэн цагт Туяагийн эсүүжин гэдэг бол тархинд нь орсон. 10 хүнд орно гэдэг чинь. Амар байна уу? Амьдрал сайн уу? Ажил төрөлхөө завгүй чинь үү? Их нутгаа санаад хэцүү байна уу? Хол газар хүний нууцуд минь цуун. Дөрвөн мөчөө эгч маань өстой чилт бүжлээ. За, өнөө өрөөний хоолны цас маань бол будаа торго өдөр битээр нөгөө хуушуур хийж авч яв зарсан штэ. Тэрний үлдэгдэл махаа одоо яаж зүгээр хэлэх вэ те? Ашиглая хоёлаа бас өнөө өрөө сайхан татцсан махаараа будаа товрох гэж Арилжуулаад ногоо. За, та ногоо арилж. Би будаагаа хашаач. А соёл урлаг бол яалтчгүй одоо ялангуяа манайх шиг өнөөдөр одоо за зөвхөн нийслэл дээрээ гэж ярихад түгжрэл байна, утаа байна, олон төрлийн асуудал байна тий. Одоо өглөө гэрээсээ гараад орой ирэн иртлээ стрессдэж байгаа энэ үед ядаж л тэр нэг дуу хуурыг сонсох, кино янз бүр юмыг үзэж бас нэг түр чихсэн тэр стрессийг мартах бас нэг тийм олон сайхан давуу талтай л гэж бол би хардаг. Жил аав ээж нутаг усаа санахдаа нэг тиймэрхүү жанрын дуу сонсож чинь жоохон сэтгэл нь хөөрсөн үедээ арай нэг хип хоп, pop талын дуугаа сонсож чинь гэдэг юм. Чи ингээд өөрөө хүний сэтгэл зүйг байнга хөглөж идэг юм шиг санагддаг надад бол. За, өнөөдөр бид хоёр чинь одоо хэд хоног дандаа нөгөө бусдын буянд сайхан амьдралаа, ажил хийгээд юу хуушуртай, цувимтай байсан малчин айлдаа. За, тэгээд гэртээ ирэхээрээ гурил будаагаа ивент тэтгэгчдийн гурил будааг хэрэглэсэн. Ерөөсөө ерөнхийдөө жоохон горгор маягтай нэг их юм авахгүй л амьдраад исэн. Тэгээ өнөөдөр бид хоёр чинь бүр онгироод нөгөө нэг лимитээсээ хэтрээд хэтэрчингүүт нь өнөөдөр тансагланаа гэв ундаа мундаа авлаа, кофе авч уулаа. Бүр тэгээд өнөөдөр гоё ногоотой хоол, гоё ногоотой будаатай хуурай хийж идье гээд өнөөдөр бүр ногоо могоо аваад өнөөдөр бол бид хоёрын хувьд маш тансаг байна. Тэгээд нөгөө нэг бүр үүргээ давуулан биелүүлсэн учраас тансаглачихлаа. Тэгээд маргааш нөгөөдөр бас юу ч болохыг мэдэхгүй учраас бас зарим нэг авмаар байсан юм аваагүй жоохон татгансгийгээд тэгтэл ерөнхийдөө гоё тансаглачихсан. Хүнд нэг өөрөө ингээд стрессдэж байгаа, бухимдаж байгаа хүн мэдэхгүй нэг мэдсэн чинь нөгөөтгөндөө дарлагдсан бүх юмыг сөргөөр хараад эхлэхээр болж байгаа юмыг хүртэл болохгүй байна гэж хараад өчнөө сайхан байгаа юмаа хүртэл дандаа унтраадаг ч юм уу те, тийм болчихдог. Бид хоёрыг өнөөдөр хичнээн тансаг байгааг ер нь бол эндээс л харна. Ирснээсээ хойш бид тэр нэг шиг сонгино дээр хүртэл гороосоо. Өнөөдөр сонгио авсаа. За, яг хуу та хуурах уу, би хуурах уу? За, чи минь хуураад хуур. За, би хуурч. Би цэвэрлэгээ хийлээ. За, би чамайг хоолоо хуурж байгаа хооронд гэрээ цэмцийлэгч за юу. За, тэгээ. Гар тугаагаа тэгэл хоол боллоо, гэр цэнцвэр хоолоо идэл унтъя. Болж гэнэ үү? Болж байна. Аа, гоё яригдана. Гол нь яг 50 50 хийхгүй бол тэгээд бид тэр ч одоо зодоон болно шүү дээ. За. Тогооны тогоо. Яг. За, бид хоёр. Өө, өнөөдөр анх удаага энэ ресторанд нь орж ирж байна. Гоё юм шүү дээ. За, хоол маань ямар ч байсан. Тийм байна. Энэ юу цэнхэрт байдаг энэ Ноён Ангаа гээд нийтэд удаагүй юм шүү. Мэдэхгүй. Айгуу гоё цэвэрхэн бүх юм нь их гоё шинэ. Тэгээ гал тогоо мал тогоог нь өстө туултал ашиглаж байгаа би тэгээд өстө хамаг юм ашиглаж байгаа юм чинь ингээл цэвэрлэгийн мэвэрлэгээ сайхан. Энэ яаж юм? Гоё ресторантай юм байна те энэ амралт маань. Харин тийм байна. Энэ анх удаа болж ирж шít. Гоё тоглог тухтай. За, одоо харагдах нь бол тасархай юм. Маш бага хэмжээний шорвог байна. Тийм ээ. Яг тэгэхээр. Өө, гайгүй. Энд чинь нөгөө өдөр хуушуурны мах. Амтлажтай байсан. Амталсан байсныгаа мартаад дахиад давс хийчихлээ. Гэхдээ ерөөсөө их биш үү энэ. Гайгүй нүү? Зүгээр зүгээр. За шүү дээ. Би тэгэхээр аймар давстай байх яа. гэж одоо Бас бодолцож хийсэн. Яг тэр нөгөө будааныхаа давсыг хэвтүүлчих юм шиг санагдаад би өөртөө. За юм гэж үтгэв махныхаа давсыг жоохон чүд сул хийсэн. Эсвэл давс нь хэт их дотроо шингэцэн байсан юм удаан болоод. Ерөөсөө тийм аймар давстай биш вэ? А бид хоёрын ууж байгаа энэ нэр цай. Японы алдарт цай байгаа. Ихүүд Diamond гэдэг компани оруулж ирдэг юм байлаа. Энэний ерөөсөө ашиг цуснаас надад ганцхан л юм ерөөсөө чихэнд буугаад байгаа. Айгүй олон ашиг тустай юм билээ. Цагаан гатай. Тий, хамгийн гол чихэнд нөгөө хоногшсон байгаад байгаа юм нь сахарын өвчтөй хүмүүс хэрэглэдэг. Цусан дахь сахарын хэмжээг тогтворжуулж холестерины хэмжээг бас бууруулж өгдөг юм билээ. А бусдаар бол олон ашиг тустай юм билээ. Гэхдээ тэр нь бол надад маш их чихэнд. Яагаад гэвэл одоо нөгөө нэг чихрийн буруу хэрэглээ, манайхны хоол хүнсний хэрэглээ чинь маш их бэлэн бүтээгдэхүүн хэрэглэдэг болсон. Тэр болгон чинь маш их одоо сахартай, тэгээд тэрнээс болоод сахартай хүний тоо манайд эрс ихссэн. Ер нь бол чихрийн шиж ингэж аймшигтай өвчинтэй энэ үед баг дээр нь ингээд эмчилж байгаасай гэд энэ цайг бүр дахин дахин хэлмээр байна. Би харин энийг энд ирээл сая ийм гоё цай, Япон цай гэдгийг мэдсэн. Энийг одоо аавдаа авч очино. За өөрөө их чи маань ер нь за яг хоёулаа энд ирснээс хойш ярилцж байгаа л ер нь бол рандомор хоол хийгээд штэ. Таны одоо яг хамгийн хийх дуртай эсвэл идэх дуртай хоол чинь юу вэ? Үгүй яг тийм дуртай гэх юм байхгүй. Ямар ч гоё хоолнд олон идэв л идчихдэг штэ. Тэгээд ер нь л амттай л байвал бүх хоолнд дуртай. Тэгээд би бүр цэцэрлэгт байхаа санд юм аа. Будаатай шүлэнд аймар дуртай байсан би санд ш сонин. Цэцэрлэгтээ ч будаатай шүлэн өнгөвөл аймар гоё санагдаал бүр будаатай шүлэнд л маш их дуртай байснаа хамгийн сайн сандیں۔ Анх ямар хоол хийж үзчихсэн бол ёстой санадаггүй юм уу? Миний хувьд бол ерөөсөө товч үгээр тодорхой маш ойлгомжтой. Будаа орсон бүх хоолнд дуртай. Будаатай л бол бүх хоол. Яас яад урд насандаа солонгос хүн байсан юм уу хайш одоо будаанд бүр маш дуртай. 6 дахь өдрийн нар жаргахдаа уралдан тэд будаатай хуураг хийж идэв. Энгийн хоол гэхдээ хамтдаа хийсэн болохоор дурсамжтай. Амьдрал ч бас тийм. Хамгийн үнэ цэнтэй мөчүүд амьдралын хамгийн энгийн агшинд л оршдог. Юу яах вэ? Ингээ өглөө сэргээд хамаас цус гараас ирээд байхгүй би. Би бол дарсуу дарсан. Эхний өдөр бол дарсан. Өө энэ тэн байхгүй. Өө энэ цонхтойгоо ойрхон амар штэ. Агаар сайтан. Би чамд арай энэ нөгөө серотонин чи өгч өглөөний цайны дараа уугаарай за юу. Серотонин, мелатонин гэдэг энэ кайми таймны нэг ийм юм байгаа. Та наадахаар нь өдөрт нэгийг Би өдөрт нэгийг өгөөд байгаа. Би одоо чамд зүгээр шууд нэгийг энийг тэр чигт нөхчий за юу. Энэ нэг сарын хэрэглээ шүү за. За баярлаа. Тэгээ яаж уухаа мэднэ те өглөөний цайны дараа нэг ширхгийг уух юм бол өдөржингөө цоглог явж байгаад тэр чинь нөгөө серотонин ялгараад байгаа байхгүй юу? Тийм тэгээд орой 10 цаг болоод гүн нойрсолтын үе эхлэнгүүт хүмүүс чинь ингээд сэргэлэн байгаад байхгүй. Шууд гүн нойронд автаад өглөө болтол нам унтна. Өө нэг за хэн хэндээ амар за юу. Би чамд дахиад нэг юм өгч ирнэ. За өгсөн дээрээ. Ихүүд Diamond гэх компани байхгүй юу? Энэ Японоос энэ дандаа эрүүл мэндийн ийм бүтээгдэхүүнүүд оруулж ирдэг. Тэгээ манай юу эхнэр гэрийнхэн мэрийнхэн бол айгүй дуртай хэрэглээд байгаа юм. Тэгээ угаасаа Япон чанар шүү дээ ер нь. Ихүүд Diamond гээд цээжлээд авчихгүй юу? Нөгөө Facebook дээр оронгуутаа Ихүүд Diamond гэж бичингүүт гараад ирнэ. Тэгээ над нөгөө хамгийн онцлог санагдсан юм нь 32 г уурагтай байсан байхгүй тийм жижигхэн хэрнээ. Тэр чи уураг нь хүн гэдэг чинь хамгийн чухал зүйл ялангуяа спортын хүмүүст бол. Тэгэхээр маш өндөр уурагтай, маш өндөр эслэгтэй байсан. Навчис хийссэн намуун жимээр. Нарны туяанд дээлийн өнгө уралдан туяарна. Найзуудын инээд салхи нь дуусч, намрын өдрүүдэд залуу нас гэрэлтэн харагдана. Тэнгэр алсад уужим хөхөрч, тэнүүн сэтгэлд шувуудын дуу цуурайтна. Тэдний далавчинд эрх чөлөө, мөрөөдөл хослон тэр мөчид амьдрал хамгийн уянгатай мэт санагдана. Дээлийн хормой салхинд дэрвэж, нэхээс бүртэн уламжлал амьсгална. Эцгийн заасан эрдэм, эхийн оёсон хормой энэхэн мөчид бахархлын үнэр мэдрүүлэх шиг. Навчис шувуудтай хамт холдон одогч намар цаг сэтгэлд үлдэнэ. Өглөөний мэнд ээ. Өнөөдөр найранд явнаа. Өнөөдөр унага тамгалах найранд уригдсан. Тэгээд энэ Отгонбаярыг хараад би надаас ч гоё биетэй юм болов уу гэж бодож явдаг юм. Өнөөдөр бол бид дөрөв яг жинхэнэ нөгөө Монгол өв соёл уламжлалтайгаа танилцах өдөр, одоо бид дөрөв өмссөн байгаа гутал хувцаснаас харагдаж байгаа. Тий, одоо <clears throat> Архангай аймгийн үзэсгэлэнтэй байгалуудаар ганц нэг газарт нь дамжиж очих санаа байгаа. Тэгээд өнөөдрийг шиг энэ унага тамгалах найр гээд ёс заншлаа хадгалсан энэ гоё гоё зүйлүүд рүү бас тэмүүлж байна. Жишээлбэл, өнөөдөр бол их хөөрхөн штэ. Унага тамгалах найр тий. Унага чи одоо жишээлбэл одоо эхээс төрснөөсөө хойш ингэж явж ийсэн аа. Тэ, зүгээр энгийн явж байгаа байхгүй юу? Энгийн явж ийсэн аа. Өнөөдөр нэг ёсондоо ингээд өөрийн сүрэгтэй одоо би нэгэн гишүүн нь боллоо шүү. Эзнийхээ сүргийн ингээд цаашийн одоо ирээдүйн хойч нь би шүү гэж тамгалуулж байгаа. Энэ нэг ийм хөөрхөн санагддаг надад бол унагнууд тэгэл давхичдаг тий. Тэр лөө явахдаа их сэтгэл догдолж бид дөрөв бүр ярилцж байгаад ингээд гоё хүндэтгэлтэй очие. Найраач айлаач энэ нэг ёс заншлыг хэдүүлээ ингээд хүндэтгэе гэж ингэж үзсэн. Тэгээд мөнгөө болвол бүр яг одоо нэг хөөрхөн хэдэн төгрөгтэй болсон юм чинь бас нэг гоц мэргэн төсгийсэн санаа орж ирэх юм бол даабалдах санаа байна. Тий, бид хоёр бол ерөнхийдөө нөгөө нэвтрүүлгийн зүгээс за зураг дуусаа гэж хэлэн хэлтэл одоо ер нь мөнгөө өсгөе л гэж бодоод байгаа тий. Тий. Үзээд л байгаа. Ер нь хөөрхөн хөөрхөн өстэй санаанд ороогүй зүйлүүд гарч ирсэн. Тэгэл тэр маань бас боломжийн хөөрхөн яваа л байгаа. Тэгээ тэр санаанд оромгүй зүйл юу гарч ирснийг нь бол хэлэхгүй байна. Тий, юу гэж хэлэх вэ? Энэ хоёр үзээтэй юм билээ. Үзээтэй байна оо, үзээтэй. Гэхдээ манай хоёр уламжлалт аргаар үзээд байх шиг байна тий. Ингээ очиод би сураг сонсхоноо айлын хаалга тогшоод юм гуугаа, үгүй юм гуугаа. Ажил гуугаа тий. Одоо ингээд талбай дээр очиод хуушуур энэ тэр зараад хөөрхөн уламжлалт аргаар яваад байх шиг байна. Бид хоёр бол техник технологийн өндөр дэглэлтийг AI технологиор. Тий, AI технологи, нано технологи энэ тэр ашиглаж одоо мөнгө өсгөж үржүүлэх арга хэмжээ авч байна. Сарнадах мөнгө шөнөөр сарнан дэлбэлэх үрийн туяна. Миний нэрийг дуулаа. Ахлан жамайгаан олж арадах чамтайгаа би чинь нүжраа дараахан гараа чамдаа өгтөө харин нэг жамлах та. Энийг явах уу? Хаалтан дээр <clears throat> дөрвүүлээ нэг аядууны эгшгэн цэнхэр хадаг өргөд юм уу гэд энэ гурваар сонгуулсан чинь наа чи наад гурав чи ядуу хүн дурлах эрхгүй татарын эсрэг өдөр мөдөр сонгоод. Эсрэг өдөр. Өдөр хэрэггүй хай гэж байдаг юм. Миний ориг пүү энэ тэр гэдэг дөө. Цэцэг Цэцэг дандигийн Мянган жил асуусан чи аль асуусан чи. Сэгсэр өгзөө сэгсэр энэ тэр гэдэг дуу дуулах юм гинэ. Сайд дарга болсон чи миний найз гэдэг. Баруун шиглэл нас бол. Чи тэгэхээр ани намайг хараад залуу насаа дурлаад. Уучлаарай залуу гэж чинь. Йоо. Түүплэн дээр түмпэн бариад юу түмпэн татсан байж тээ. Уучлаарай чинь хоёрхан хоос гуталтай биш. Уучлаарай. Чи хоёрхан хоос гуталтай, аниа 570 л. Тийм, аниа 200 тай. Ямар муухай наа чи материаллаг дуу бай. Харин тийм дуу байгаас тэрийг дуулчих юм эсвэл. Бид хоёр бол бүр материалгүй дуу дуулах гэж байгаа тий. Би өнөөдөр ууцсан байна. Ер нь жоохон мууцсан байна. Чин сэтгэлээсээ дайлах хэмээн нөхдөд дуудсан байна. Хэдий ингэ дайсан байсан ч гэсэн бас хамт байсан үеэ дурсаад та. Холбосон найзуудаа санана. Энэ гоё шүү дээ. Хэзээ ч мартамгүй өдрүүд минь бидний зүрхэн. Yeah. Хайрын захиа хэсэг нь. Найз гэхээс илүүтэй дурсамж бүтээж байна гэвэл ононоо. Инээсэн, уурласан, ядарсан тэр мөчүүд хожим хамгийн үнэ цэнтэй дурсамж болон үлдэнэ. Амьдралд бид олон хүнтэй зөрөгч, найзална гэдэг ховорхон тохиол. Магад ховор тохиох тэр мөч энэ аялал дунд төрж байгаа ч юм билүү? Ерөнхий ивээн тэтгэгч гэр бүлийн сонголт Улаанбаатар гурил. Нэвтрүүлгийн дэмжин ажиллагч PC Mall, цахим технологи, цахилгаан барааны их дэлгүүр. United Diamond их үүд компани нь Япон улсын Look Look болон Healthy One компани Монгол улс дахь албан ёсны төлөөлөгч бөгөөд GMP батламжтай Монгол улсын итгэмжлэгдсэн лабораторийн шинжилгээнд хамрагдсан 20 гаруй төрлийн нэмэлт бүтээгдэхүүнийг Япон улс дахь үнээр монголчууддаа санал болгож байна. Та дэлгэрэнгүй мэдээллийг доорх хаягнаас аваарай. Ерөнхий ивээн тэтгэгч ходоодонд тустай Оливтай Алена. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Дэлхийн амтыг Монголд Golden Gobi брэнд. Өндөр барилга дундаас холдоод уужим талд хүрэхэд ямар ч хүний сэтгэл гэгэлздэг. Агаар нь өөр, нам гүм, цаг хугацаа хүртэл илүү удаан урсах шиг. Тал нутаг гэдэг чимээгүй мөртлөө сэтгэлд аюулгүй мэт намуун оршдог газар. Энд ирсэн бүхэн хотын яаруу хэмнэлээс ангижирч өөрийн дотоод нам гүмийг дахин олдог. Намрын шарнаар над дээр чам дээр тусна. Найган найгах улиралд нь бид бас найгана. Буга хандгай урамдаж уул усыг баясгахад үхэр шар мөргөлдөн малчин хүнийг зугаацуулна. Сайхан огторгуйн дунд нимгэн цагаан үүл нүүхэд идэр залуус алс газрыг сонирхон сурахаар одно. Тунгалаг мөрөн зөөлөн зөөлнөөр дуу дуугүй урсахад түүний дотроо саран мишээж янагийн үлгэрийг сэмээр өгүүлнэ. Цацаглан сугсрах ногоон хяаг сэрүүн хонгор салхинаа цалиглан уйлзах нялэгхүй хөдөлгөөнөөр далайн давалгааг дүрслээд цавдартан ухаарах дэлхийн хөрс ногоон хуйгаа тайлж царцаахай час час хийх төмөрлөг дуу намрыг өрн шагширна. Байгалийн улирлаар хөлжин цогцолсон гоёмсог цэцгийн дэлбээ балын шимийг салхинаа хийсгэж шарлан өнгөөр хувирлаад баясгалант зуны яруу улирал алгуураар урсан өнгөрч балчигт намрын нэвтрэмэл усан хагшран шүүрч хөрслөнө. Хүүшээ би энэ охиныг арай хөөрхөн болгочлоо дайсны талыг. За өнөөдөр чи хоёулаа яг 21 мянга шоуныхаа рекламны зураг авалттай гэж шүү. Рекламны зураг авалт. За одоо тэгээд дайсны тал ч гэсэн одоо үс мүсийг хөөрхөн болгож өгөө дээ онч одоо. Тийм шүү дээ. Тэгээ одоо энийг асууч. Энэ ана хөдөө хэр одоо яаж ингэж тог гаргаад юм? Үгүй гоё байгаа сте эндүүгээ гаргаал залгаал гэж. Өглөө яаруу гараад ирсэн. Юу ч гэсэн эндүүгээ аваад гарчээ. Starlink маань байгаа юм чинь гээд би ч бүр эндүүгээ шууд бариад гараад ирсэн юм аа. Wi-Fi, Wi-Fi. Тэгээ интернет нь байна. Бүх юм нь байна. Тог нь байна. Тийм. Хөдөө хээр газар сайхан үсээ ороолгоод дайсны талыг хичээрээ. Тий, байж штэ гэж. За арай хөөрхөн болгож байгаа. Өөрөөсөө хөөрхөн болгож болохгүй шүү. Чиний үс чинь ёстой гоё зөөлхөн гоё юм байна. Гэртээ айл майл ёстой гоё газар байна л да. Янз. Бас их гоё өвөрмөц тогтцтой юм а тий. Тийм энэ Хүйтний нуур гээд Зундаа их гоё харагдах гоё аялал жуулчлалын бүс болох нь дээ тий. Тийм байна. Аялал жуулчлалын юу гэх бүс ч арай биш юм аа. Юу гэх. Аа яа. Хөөрхөн байна уу? Хоёрын үс бүр. Ярьж байгаа юм. Зүгээр хөдөө ирээл үсээ өглөөнөөс сексис юм гарч ирсэн штэ. Тэр чинь ингээл хөөрхөн болчихсон байж байгаа. Гаргаал. Хөдөө нутагт ч гэсэн орчин үеийн амьдрал хамт. Starlink-ийн төхөөрөмжийн ачаар интернет тасрахгүй, Хамар брендийн цахилгаан үсгүүрийн хүчээр үсээ эндүүдэж гоо сайхандаа анхаарч байна. Хөдөөний амьдрал гэдэг хоцрогдол биш, харин ухаалаг зохицуулалт хийж чадвал жинхэнэ тансаглал юм. За бид бүхэн бол одоо ахуйгаасаа бол нэлээ алсарчихсан байгаа гэдэг бол яг энд ирээд бас нэлээ ухаарлаа. За төв суурин газар бол одоо утсаа цэнэглэхээс өөр ажил хийхээ байчихсан. За Wi-Fi-ын долгион хаана байна? Тэнд л бид нар явдаг болчихсон байсан байна. За тал нутагтаа энэ хангай сайхан нутагтаа ирлээ. Энд бол адуун сүрэг, мал сүрэг маань хаана байна? Тэднийгээ дагаж л амьдардаг ийм сайхан өв уламжлал маань байна. Тэгээд одоо яг ингээд <clears throat> зөвлөдөө Солонгос улс гэхэд бол одоо яг энэ нөгөө сожү тэ кимчи энэ хоолоороо бол одоо бүх кинон дээр хүчээр сурчилж штэ. Одоо төрийн бодлогоор гэдэг ч юм уу тий. А яг тэрнтэй адилхан манайх бол энэ Монгол өв уламжлалаа бол байнгын хадгалж одоо урлаг, кино, уран бүтээл, дуу, клип бүх юмараа ингэж харуулж явах ёстой л гэж би бол бодож байгаа. А мэдээж орчин цаг одоо AI, e-sport хөгжиж чинь ч гэдэг юм уу тий. Одоо энийг бол бид нар гээгдүүлж болохгүй. Цаг үетэйгээ хөл нийлүүлж алхах ёстой. А гэлээ гэхдээ хүн болгон одоо өв тээгч байх ёстой. Энийгээ бол хэзээ ч мартаж болохгүй. Монгол соёлоо бүгдээр хадгалж явах ёстой гэдэг дээр бол санал нэг байгаа. Тийм. Бид нар ч болохоор яг хотод хөдөө сайхан шүү, хөдөө сайхан шүү гэж мянга ярьдаг чи яг энэ ч ингээд яг ажиллаж амьдарч ер нь бол үзээгүй. Тэгээ яг энэ ч ингээ хөдөө хээр нутагтаа мал дээр гараад яхад үнэхээр их том бахархал төрж байна. Малчин ард түмнээрээ энэ өв соёлоо тээж аваад маш том бахархалтай байна сэтгэл. За сайхан тулгандаа галаа түлээд боодог хорхогоо хийгээд айргаа шимээд ээзгээ харуулаа амтлаад ингээд суухдаа хүртэл зураг даруулахгүй болвол амтыг мэдрэхгүй байгаа юм шиг яг тэр сайхан орчноо өөрийнхөө ингээд дотор шингээж гүйцэд мэдрэхгүй байгаа юм шиг ийм л мэдрэмжтэй болсон байж тээ ер нь. Одоо яг энэ дээр бол өвөг дээдсийнхээ аав ээжийнхээ ахынхаа эгчийнхээ үгийг бол сайн сонсож явах хэрэгтэй. Бид нар юунд зориулж хаашаа явж байгаагаа яг сайн ойлгох хэрэгтэй л дээ. Ажилд зориулж явж байгаа мó, амралт зугаалгаар явж байгаа мó? Ер нь яг хөдөөг яаж зорж байгаа гэдгээ эхлээд сайн мэдрээд хэрвээ амралт зугаалгаар явж байгаа бол сайхан амрахынхаа хажуугаар энэ байгалиас авах шим тийм ээ. Энэ нарны энерги, энэ байгалийн энерги, энэ өвсний сол, энэ ой модны одоо тэр гайхалтай эмийн ургамлуудыг ганцыг ч гэсэн мэдээд авах юм бол үр хойчдоо захиж үлдэх юмтай үлднэ. Өөрийнхөө эрүүл мэндэд анхаарна. Өөрөө ингээд хүн болсны нэгэн утга учирыг ойлгоно гэж л би бодож байгаа. Манай контент ч гэсэн яг тийм утга учиртай. Хүн хүний байр суурь өөр л дөө. Дөрвөн тэнэг нэг хэдэн төгрөг өсгөх гээл улайраад л явж ийн ч гэж ойлгох хүн байгаа. А манай дөрвөн залуу үнэхээр ингээд энэ нэг шоуны дүрмийг одоо ингээ баримтлаад явхаасаа гадна өв соёлоо уламжлалаа мэдрээд одоо ингээд бидний одоо хийж чадаагүй зүйлийг хүмүүст дамжуулж байна гэж харах нь ч байгаа байх. Бид нар өв соёл гэж цээжээ дэлждэг ч гэсэн зүгээр шурт хийгээл өнгөрдөг энэ нэг замын хажуугаас л ингээл бүхнийг харж байгаа шүү дээ. Тэгвэл бидний одоо энэ контент бол яг дотор нь ороод байгалийн сайхнаар яваад дээрээс нь энэ сумын төв, аймгийн төвүүдийн аж амьдралтай танилцаад бүр ингээд буурал өвгдийн үгийг хүртэл сонсоод эгчийнхээ хийсэн ар уулыг амтлаад цуг үнээгээ саагаад адуундаа мордоод одоо унага тамгалах найранд хүртэл очиод гар барилдаан хийгээд ингээд л бүх төрөл зүйлийг л судалж мэдэж өөрсдийнхөө амьдралд хэрэгжүүлж хойч үедээ үлдэх ийм архив дүр хадгалагдах ийм контент бэлтгэх гэж хичээж байна даа. Нэг зүйл дээр жоохон эмзэглээд байдаг бас болчихлоо. Тэгээ юу вэ гэхээр бид нар одоо би багадаа байхдаа эмээ өвөөгийнхөө, аав ээжийнхаа, ахмад насныхаа сургаал үгийг сонсож өссөн бол одоо эсрэгээрээ яг тэг дэргэдээ байгаа үнэт өв соёлоо тээж аваа мэддэг мэдлэгтэй хүмүүсийнхаа үгийг сонсдоггүй. Тэгээд л подкастыг шүтсэн, бусдын яриаг шүтсэн, бусдын үгэнд автсан тийм зүйлүүд маш их ажиглагдаж байгаа. Тэгээд тэр нь үнэхээр маш эмзэглэж байгаа. Тэгээд өв соёлоо тээж аваа хүмүүсийнхаа үгсийг манайхан бүгдээрээ сонсож байгаарай гэдгийг бүр хэлмээр санагдлаа. Тэгээд хөдөө ийм сайхан агаарт гарчгаар маш их зүйлийн тухай бодогджээ. Байгаль дэлхийдээ талархъя. Хүн бүр энэ оршихуйд хүндэтгэлтэй хандаж чадвал ирээдүйд цэвэр тунгалаг амьдрал биднийг угтана. За, бид дөрөв өнөө өглөө маш эрт цайгаа ууж амжаагүй эрт гарч ирсэн. Бид хоёр өчигдөр одоо нэг дуулан байж, гудаманд дуулан байж, бүжиглэн байж нэг хэдэн төгрөг олсон. Тэндээсээ нэг юм талх авсан тий. Тий, нутгийн дээр талх. Тий. Тэгээд энэ мөн хоёр амьтан маань чаавас идэж явах байхгүй гэнэ. Тэгээд буян болоод энэ хоёр ядарсан амьтныг хооллоё. Дайлчи да дарханаас. Энэ хоёрд юу байх вэ? Дарханаасаа үгүй идэх үү хоёр. Яхаа өгөх зүсэх юм. За би За, идсэнийхээ дараа та хоёрт нэг сайхан баярлалаа гэж хэлье да, тийм ээ. тэрэн дээр байх. Эхлээд ямар ч зэн идэх тий. Оо, энэ Golden Gobi-ийн шоколадны хайрцан дээр хичээл та. Ски туургатан шоколад энэ бас амар юм байна уу? Доторхыг идээд Тэгээд Гамбанцыг чинь. Гамбанцыг чинь. Гаднахыг ингээ юугаар шилжих юм бэ? Жаадлаа тандаа үлэг чинь гэж байгаа. За, зүслээ штэ хоёроо. За, зүссэн. За, энэ талын талд хийчих. Энэ хоёрт тал нь огт болно. Яа. Надаа ихэхгүй шүү гэж. Бас хамаагүй өгөхгүй энэ хоёрт. Яа. Өнөөдөр жоохон бааварлах юм шиг хоёлаа. Тэ. Амсуулсан. Тийм наач байхгүй ер нь бол хийдгээ хийзээ өглөгч хүмүүс өөртөө хоосон гэж байдаг. Би зүгээр хавиргатай бууснаас үнэрлчээл би явах гэж ирсэн. Тэгсэн чи яасан? Уйсаар байгаад амсаач мамсаач гэ хөөрхий. Тэгээ чи хоёрыг талх авч байгааг харчихсан юм байна л да. Өглөө хоёлаа хоолгүй жоохон Би тэр захыг авчмаар байна. Аа за. Тэгье. Ой, тэр хүний шоколадыг ямар амар зузаан түрхдэг юм бэ? Амттай ч удаа яах вэ? Захгүй тий. Гоё штэ. Гоё шажигнаад. Та зах авах уу? Авъя. За. Энэ гуравд захын нөхцөөд би өөрөө бүр энэ зузаан улыг нийтчихэ. Яг манай хоёр тэгж байгаад нэг бодно үстэй тий. Аягны хариу өдөртөө агтны хариу жилдээ гэж жилийн туяа маань энэ жил бас идэж мич даах юм яриа л байна. Данаа дан. Талх өгөө үедээ идшээ авъя гэлөө. Шал өөр хоёр. Маа тэр арай жоохон өөр илүү юм авах юм. Би бол чадахгүй. Яа. Яг. Яг айлцгүй да. Өглөгч хүн өөртөө хоосон гэдэг. За, тэгээд өглөөний цайгаа ингэ хэдүүлээ сайхан хөнгөн уучих да тий. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Дэлхийн амтыг Монголд Golden Gobi брэнд. Ерөнхий ивент тэтгэгч ходоодонд тустай Оливтай Алена. Та ямар тос хэрэглэдэг вэ? Гэр бүлийнхээ эрүүл хооллолтыг би холестерин агуулаагүй цэвэр байгалийн гаралтай Олена тосонд даатгадаг. Халуун дулаан уур амьсгал амттай сайхан хоолноос эхэлдэг. Ходоодонд тустай оливтай Олена. Хэрэв та сахарын асуудалтай бол Япон улсад үйлдвэрлэсэн сахар бууруулагч шилдэг Инулин Плюс бүтээгдэхүүнийг хэрэглээд үзээрэй. Энэхүү бүтээгдэхүүн нь сахарыг бууруулж тогтворжуулах үйлчилгээтэй. Инулин буюу эсэлэг нь бие болон цусан дахь сахарыг биеэс гадагшлуулж сахарын хүндрэлээс 100% сэргийлнэ. Та дэлгэрэнгүй мэдээллийг доорх хаягнаас аваарай. Ерөнхий ивент тэтгэгч амттай сонголт UB Rice. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Дэлхийн амтыг Монголд Golden Gobi брэнд. Намрын адаг сард малын тарга тэвээг гүйцэж, хээрийн өнгө шаргалтан харагдах энэ үед монголчууд бар өдрийг бэлэгшээн сонгож, унагаа тамгалдаг уламжлалтай. Эдлэгээнд сургах эзэнтэй болохын бат оршил, адууны буян дэлгэрхийн бэлэгдэл юм. Гүн зэлний дэргэд галын дөл улалзаж, улайсан тамга унаганы ар дээр жингэнэн бөөх мөчид тамга тасан болог хэмээн ерөөл өргөнө. Энэ үг нь хатгуйцсан болд тамга тасартал адуун сураг өдрөөс өдөрт өсөж, буян заяа дэлгэрэхийн утгыг илэрхийлдэг. Унага тамгалах ёс нь монголчуудын хувьд ердийн аж ахуйн ажил бус, эзэн хүн, адуу мал хоёрыг нэгтгсэн намрын отгон баяр билээ. Унагаа тамгалж дуусмагц эзэн хүн улайсан тамгаа даллагны хувинтай айргандаа дүрээд гэрийн хойморт зална. Энэ нь унагаа эзэнтэй болсны бэлэг тэмдэг. Буян заяагаа гэртээ урин залсан гэсэн утгатай юм. Тамга дарсан айл хотлоороо цуглан айраг сүгнэн найрлана. Адуун сүргээ бэлчээсний дараа унагануудаа зүслэн тавьж уралдуулна. Энэ уралдаан нь хүн бүрийн хийморь лундааг үзэж байгаа хэрэг юм. Арын сайхан хангайн талд нэгэн өвөрмөц ёс өрнөж байна. За, сайн байцгаана уу? 21 мянга дээр нэмэх нь 21 мянга реалити шоу маань үргэлжилж байна. Архангай аймгийн Цэнхэр сумын цэцэрлэг багийн Цагаан сүм газарт хүрэлцэн ирсэн байна. За, тэгээд гал бадрах ахындаа унага тамгалах ёстой танилцахаар бид бүгд ирсэн. За, одоо тийш хэдүүлээ хүрэлцэн очъё. За, сайн байна уу? Сайн байна уу? Сайхан намарж гин үү? Намрын дунд сард адуугаа тамгалдаг унага. Тэгээд намрын дунд ер нь цагаан бар өдөр их сайн өдөр. Өнөөдөр намрын дунд сар шинийн 27 цагаан бар өдөр байгаа. Тэгээ бид одоо унагаа тамгалаад байж байна. Тамгалах гаа байж байна. За, бид дөрөв бол энэ нэг мөнгө өсгөдөг, тэгээд ёс заншлаа харуулдаг шоунд оролцоод их азтай, одтой сайхан явна. Гал бадрах гэдэг айлынхыг зорж ирсэн. Учир маань бол одоо яг энэ унага тамгалах ёсон гэж юу юм бол, тэгээд хэдий үеэс өвлөгдөж ирсэн. Одоо яг энэ унага тамгалах ёсон дээр ирсэн байгаа хүмүүс ер нь яг ямар дэг ёс заншил баримтлах вэ гээд ингээд асуух юмнууд зөндөө байна. Тийм учраас та одоо ингээд яг эхнээс нь үйлдэл болгоноо л баг. За, би одоо ийм учраас ингэж тэгж байна гэж явчихвал их сайн л байна л даа. За, одоо яг та юу хийх гэж? Би одоо сангаа хариулаад тамгаа хариулна. Тамгаа тэгээ нөгөө унагандаа унаганыхаа үсийг хэрэг хайчаа хариулна. Аа, за. Тэгээ хангай дэлхийд эдээ цагаан горгол тэгээд ер нь эхэлнэ дээ. Энэ удаа үгүй энэ удаа siis танайх ер нь одоо нөгөө хүйтэн халуун тамга алийг хэрэглэдэг? Манай халуун тамга хэрэглэдэг. Гал бадрах гэдэг хүний ямар ч энэтэй тамгатай л боллоо. Энэтэй тамгатай ингээд ёстой нэг ёсондоо бүртгэлтэй боллоо гэсэн үг тийм ээ. За. Одоо манай энэ бол одоо ширээтэй, дөлтэй чандман тамга гэж. За, одоо унагануудынхаа тамга дарах газар үсийг хэргаад. Үсийг хэргэнэ. Тий. Тэгэхгүй бол их зузаан үстэй болохоор сайн гардаггүй. Нэг гараа цавь руу. Тэгээ тохойгоо урагшина. Яг тэр. Яг наад чинь тий. Одоо өвдгөөс их хаа цаа татчихээ тэгээд аа. За, энэ бүхэн хэрд болж гэнэ үү? Болж байна, болж байна. За. За, гараа вайчва. Давхар чиний гарыг авч хаяад тэгээд. Унагаан тамгал дууссныхаа дараа унагануудаа уралдуулна. Хүн болгон нэг нэг унаг сонгоод. Оо, за. Тэгээд түрүүлсэн унагийг сонгосон хүн тэр унагийг шууд бэлэглэнэ. Оо, бүр үү? Тий. За, энэ болно уу? Жаахан дээш нь болчих. Ороо нараа уртахаар. За, иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга ойрд аа төлөөлөгч ойрд ингэж унага өөрөө барьсан уу? Ер нь бариагүй шүү. Бариагүй болцсон уу тий? Гэхдээ яг хийж үзээгүй юм аа, хийж үзээд сайхан л шүү дээ. Тэгээ энэ чи адуу чи ер нь хийморьтой амьтан. Их хөөрхөн байгаа сте тий. Хайр хүрээд л байна. Гол нь нөгөө мэдэхгүй юм хийж үзэж байгаа учраас хийж үзээгүй юм хийж байгаа учраас гүн хайчлаад унагыг арьсыг гэмтээчихгүй. Дээшх нь ийшээ юу тий. Тий. За. За. Чанга байна, чанга байна. Цавиа жаахан хүчтэй тат. Дээш нь. Аа, өвдгөө сайн яагаад аа. Тас эвээ алах хэрэгтэй. Хурдлаа. Үгүй. За тэгээд Одоо тэгээд янз янзын хэлбэр дүрс Аа, тийм, зураг зурж болох юм уу? Болно шүү дээ. Нэр мэрээ бичиж болно. Сарнай марнай тавьж болно. Би одоо ямар ч сан яах вэ чи дөнгөж сурж байгаа шүү дээ. Тэгсэн би бүтэлгүйтсэн. Би одоо бол ямар ч сан дараа жилээс эхлээд 100 хүүхдээ бол авч хөдөө гаръя гэж бодож байгаа. Зуны амралтаар би ч одоо ингээ өөрөө ингээ бүх юмаа өвөө тээжиж хүүхэддээ ингээд сурган хүмүүжүүлэх учраас өөрөө ингээд би өөрөө ингээ хотын ингээ соёл ингээд бүр ямар соёл гэж одоо ингээд зүгээр нэг тийм хэвийн амьдралд дассан байгаа байхгүй юу. Тэр өөрөө уламжлалаа мартаж чинь би мэдэхгүй юм чи одоо хүүхдээ яаж зааж өгөх вэ те. Тэр би нэвтрүүлэгт орсон би маш их баяртай байгаа. Тийм шүү дээ. Баг багаар соёл уламжлалаа дахиад сайн суралцсан л гэсэн бодолтой байна даа. Нэг л их зундаа хөдөө гарсан юу ч хийхгүй л буцдаг байжээ өмнө. Хөдөөний амьдралд бүсгүйчүүд маань үнэхээр дасжээ. Сүү хөөрүүлж, ааруул тавихдаа ч дөртэй болж. Би шахаж өгөх гээд яваад байна. За барай. Би урдаас хойноос. Одоо шууд шахах түрээ. Талыг би сайн барь ш. Яана. За тэгээд хөдлөхгүй сайн нааш шахах шүү. Хөө ялдлаа. За эргүүлээд За гашаанд амжилтсан. Гашаандаа наач. Хоёулаа алдчихаад нүдний болоо. За. За. Аа. За аваачаад хийчих. Хөлөвчнөөс нь. Юу. За чам юм. Чи юм. Тэ яг нөгөө юу вэ? За. Яг юм унахтай адуутай ноцолдож үзээгүй болохоор. Аа за. Нөгөө эв түнж их юм уу байна. Тэгэхдээ яг нэг хэд явбал сурчхаар юм байна. Янз гоё байна, гоё байна, ёстой гоё байна. Гэхдээ юу ячаад байна? Бид нар болохоор барилдахаасаа тагалцсан нэг болчоод байна. Уул ингээд эвэр шиг авчираад Энэ дотор ноцолдоод барилдаад үз тараадах шаардлага уул нь байхгүй юм байна. Вэ амьсгаадах юм байхгүй. Амьсгаадах юм байхгүй зүгээр. Бид тэр яг тэ энэ хэн Оги бол хөдөө мал дээр өссөн хүүхэд сурцсан жоохон байх шиг байна. Би бол огт ийм юм үзээгүй шүү дээ. Бүр огт унагад хамгаалах үеэр байгаагүй юм билээ. Энд чинь дандаа 9 сар гараад хичээлдээ би чи явждаг байсан. Хонь хариул нэг хурга шиг тугал мугал эргүүлж л явсан болохоос яг энэ унагад хамгаалах найм дээр бүр огт байгаагүй юм байна. Аа за. За араас За би тууя. За жоохон юунаас нь хавхал. За. За сүүлийн мөшгөж. Та ард нь гарчих, яг ард нь гарчих. Энийг дийлэхгүй, энийг би ч гүйцэхгүй юм шүү. Аа за ер нь би бол туугаад байна. За чи яг чиглүүлээд аваад яваад байгаа. За нэг ямар ч байсан хашаа руугаа оруулаад авлаа шүү дээ тий. Аа. За алий. Аа. За. За. Чү. За. Аа сайхан бариад. За. Чү. Солих хувцсгүй арай л гангадчих уу юу? За. Алий. За. За тэгээд нам. За толгойг нь тийшээ. За нэг эргүүлчих. За одоо энэ дээр л алдчихл. За та алдахгүй шүү. За би ер нь нэг эвгүй л байна даа. Аа. За босноо. За болж болж. За. Авчид уч. Яа. Яг алдчих шүү сая. Уч гэсэн чинь хөдөлнө юм баг. Байж чи. Яг 10 секундэд бүх тамираа гаргалаа шүү дээ. Чанга маань. За хамтръя. За би авъя. За тавьчих. Унагт амгална гэдэг бяр хүч, зориг тэвчээрийн шалгуур гэлтэй. Монгол эр хүний нэгэн шинж энд харагдана. Чи хотод одоо хурим хөтэлдэг дээр юм байна. Янз юм байна. Яг энэ гэтээ манай монголчууд нүүдэлчин монголчууд л гэдэг байгаа. Бидний нүүдэлчдийн гол нөгөө ондоо шил юу юм бэ гэхээр чил яг энэ унагт амгалах ёслол. Яг юм жинхэнэ мал дээр байгаа ахуй л бидний ганц ондоошлолчод байгаа. Гэтэ энтэйгээ бас танилцаад өөрсдийн гар бие оролцоод орно гэдэг бол бас үнэхээр гоё юм аа. Оо наа нааш аваад ирээ. Өөр юм. Тий. Тэгэхээр ороод ирэхэд нь хэдүүлээ нэг аяг хоолтой байж та тий. Тэгээ одоо дүү маань байна, эгч маань гэрийн эзэн байна. Би ингээд түр жоохон сууж байж амсын би амсын зүүнээ ажиллаа шүү дээ. За их чараа сайн нөө та будаагаа угаах уу гэдээсэн шүү дээ. Би тэгэд хараа энэ UB Rice гэ гоё будаа аваа явж байгаа. Тэгээд энэ маань ингээд ширхэг бүрээр нь тэг одоо технологийн аргаар гоё угаачихсан юм шиг ариутгасан эко тэгээд вакуум савлгаатай юм маш гоё эрүүл гоё будаа байгаа. Ингээд ширхэг бүлэг нь муу будаа чи ингээд будаа ингээд дотор хагарч магарчдаг шүү дээ. Тэгээ хоорондоо эсвэл наалдчихдаг тийм асуудал байхгүй. Маш гоё будаа байгаа шүү. Та цаашдаа гоё хэрэглээрэй заа. Бүтнээрээ будаа юм уу тий? Тий. За. Ёстой гоё будаа байгаа шүү. Тэгээд цаашдаа гоё хэрэглэж байгаарай та. Йоо. Сүүн цагаан сэтгэлээр будаа бэлэглэж байгаа шүү. Сүүн цагаан. Нэр тэр дотроо вакуум байгааз. Нөгөө вакуум болохоор чинь агаартай орчинд чинь нөгөө неон вирус бактери чинь үрждэг. Вакуум орчин болчихлоор ингээд нөгөө цэвэрлэгдсэн тэр чигээр вакуумлагдаад гоё сайхнаараа тан дээр ирж байна гэсэн үг. Нөгөө нэг оливтай тэгээд нөгөө нэг зүрх мүрхэнд бас арай нэг дээр дүм мэрдүү гэдэг үсттэй эний чинь. Танаа нутагт тэгж ярьж байна. Гэхдээ ер нь тэгээд идэггүй үгүй юу? Тий яг үнэ. Тий би чинь бас нөгөө реклам бас хараад байхгүй юу? Сонгиноо сайхан хуурах юм. Сонгино. Аа сайхан үнэртэж. Их ч гүүндээ гарчлаа. Одоо бид хоёр ингээс хоолоо бужигнуулчих. Тэгээ нөгөө хэдийгээ орж Нэг самаар хоёр удаа будаад будаагаа тусад нь агшаахгүйгээр махаа хийгээ дээр нь будаагаа тавьчих гэж бодлоо. Цаг хугацаа. За тэгээ будаагаа бас туршнаа. Муу будаа чинь бас плов хийхэд хэцүү байд юм аа. За за ээч хөө. Хийж. За. Тэгээ сайхан арчаад. За нэг жоохон хуураад жоохон боргол болгоо. Бүтлгүү Янзын янзын. Гол нь доороо түлэгдчихээгүй л бол. Түлэгдээгүй байна. За энэ бол манай Туяагийн хийсэн будаатай ороо байна. Арай гоё болсон байна гэх нөгөө Тийм гоё болсон байна. Энэ бол манай өөрийн эгчийн хоол юм шүү. Хамтын бүтээл байлаа. Тийм хамтын бүтээл байлаа. За аяглаад ширээн дээр тавьчих тий. Ингээл тавьчих. За эдний энэ Цоогоогийн гэр бүл тэрийг аваад идчих. Жоохон дээр. Хоёр хүүхэдтэй юм аа. Мах жоохон юм ингэж. Бас нөгөө нэг хоол хийдэг болохоор өнгө үзэмжнээс аймар байн хараад ш. Аа тий та. Энэ тамга нь ахаа ерөнхийдөө нөгөө арьсан дээр нь өнгөцгөн тавигдаж байна уу? Аа тийм манай ч одоо үссэн тамга гэж юм дарагдаж байгаа юм. Одоо тамгаа асгаж байгаад үсийг шатаагаад арьсан дээр нэг тамгаа үлдээдэг. Хууран дээр. Одоо цагаан тамга гэхээрээс хөлдөөж одоо ингэж яагаад цагаан ус оргоод байгаа. Тэр нөгөө азаат энэ тэр гээд байсан үгүй юу? Тийм азаатан тамга гэдэг. Аа тий. Тэрийг цагаан тамга гэдэг юм уу тий? Тэр чинь хөлдөөж байгаа үсээ бүр усаа. Тийм л шүү байгаа. Тэр манайхан ч одоо энэ дөрөв их цагаан тамга хийдэггүй шүү дээ. Тэр болгоноор тэр ерөнхийдөө дандаа голдуу үсэн тамгатай болдог манайхан. Тэр чи одоо яг ёс заншлаараа бол азаатан тамга үсэн тамга гэхээр үсэн тамга л арай илүү манай уламжлалын юм байхаа даа ер нь. Ерөнхийдөө дээр үсэл нүгдээсэн байстай энэ ч одоо үсэн тамга гэж юм л хийж манайхан. Аа. Дандаа үсэн тамга. Зөв. Тэндээ юм хийж адууны юм тамга бол тийм л. Одоо энэ тамга ингээ уламжлагдаад явж гин. Ер нь ингээд хоорондоо бие биентэйгээ давхцах ийм тамганууд байна уу? За одоо цөөхөнлөө ерөнхийдөө нь одоо тэгээ манайхан чи одоо нэг ураг улсаар дараа нэг тамгаанд дарцгаад биш шүү дээ. Айл бүрээр нь нэг тамга дарахгүй. Одоо нэг манайхан л одоо манай галаагаад авахгүй манай ээжийн төрсөн. Аа за. Манай анхны бас нэг төрлийн тамгатай байх жишээ нь. Төрөл хаднаараа ургаараа нэг тамгатай байж байгаа юм болох юм байна тий. Зөв. За Галаа. Бүх унагаа тамгалч уу? Оо тамгалчлаа. Одоо хайгаас сэргээж байгаа тэгээд яанда. Бид хоёр ер нь яаж ийна бүтгэн үү? Оо та хоёр мундаг маргадас нэг л тун тааруухан юм шиг санагдаа. Та хоёр мундаг байлаа. Маргааш болоход бол бүрэн адуу. Арай гайгүй болохоор гэж. Нэг 7 хоноход бол нэг зүгтэй болчихоор л байна тий. Жоохон зүгшрэх байх те хүн ер нь. За одоо яах вүлээ? Одоо аргаа сэргээж байгаа. Тамгаан төр. Тийм, тамгаан төр. Манай энэ өөрийгөө дэмбэнд тэстэй янз ингээл өнгөрөөд идэг шүү дээ. Одоо би дэмбэ мэдэхгүй шүү. Мэдэхгүй юу? Мэдэхгүй. Оо чи хуруудч бол мэднэ үү? Хуруу байна шүү дээ. Тэгэх үү. Танаагаас нэг гурван цай хүн байна уу? Хоёр хүн байна уу? Хуруун цай. Бид хоёр чинь хурудахдаа мөнгөөр л хуруудна шүү дээ. Тий. Одоо ингээд нөгөө айраг уух гүзээ байхгүй. Тий. Сүүлийн үед хөдөө гарч ирээд ирсэн янз бүрийн юм уух авайс. Мөнгөө өсгөмөр байна. Мөнгө өсгөж яваа хүмүүс. Хуруудаад бид хоёртой бооцоотой нэг 5 5 мянган төгрөг тавиад хуруудах хүн байвал хуруудъя. Нэг унгаа. Үгүй бид нар чи одоо нэг унганы мөнгө хүрэх нүггүй юу л мөнгөтэй явна шүү дээ. Бид эдээ нөгөө өсгөж яваа мөнгө маань одоо 21 дээр 21 гээд багаараа 40 40 42 42 мянган төгрөгтэй л явна шүү дээ. Тий. Тэрийгээ тавиад уучихаар <laughs> маргаашнаас манай энэ чинь бас ингэж өнгөрөөд байгаа. Намайг бол Хотлоо. Хат 4 55 гар барилдаанаар барах аавын хүү байхгүй дээ гэлээ. Энэ худлаа шүү, энэ худлаа шүү. За бас нэг хэдэн төгрөг тавиад тэгэж үзэж бол болж байна. Хэдүүлээ ингээд нөгөө найр энэ чинь сайхан хөгжилтэй хөөртэй явчих гэж л бодоод л байна л да. Болоорой. Танахаас тийм сайхан энэ унаг татдаг хүмүүс бол чамайг бол илхий ихэхээр л юм биш үү? Тийм байна, тийм байна. Би бол ер нь бол жоохон бас нэг жийрэхэд эхэллээ. Танахаас тийм сайхан хүн байвал нэгийгээ тавьчих. Хэн байна ер нь? Та өөрөө Галаа ах шууд ингээд цогчооч. За наадам ахаасаа олоо явчих тэгвэл. За Надад гурав дахь хүн байна уу? За тэгье. А тий дэмбэ тэгэхээр би бол шонгуу. Манайх одоо дэмбэн дээрээс явцгүй болчиход байна. За эндээс. За манай хүн одоо ерөөсөө ядаж За барилдах байгаа бас нэг хуруутахад ингээд явах бас. Оо энэ гарын суллаа. За гурван хожоогоор. За. За нэг хожсон би. За төв. За. Шү. Аа адил. Нэг. Сү. Шү. Сү. Сү. Аа хоёр. За За. Мөнгө. За адил хоёр. Адил хоёр. За одоо шугамар үзэн шүү. Тэгээ чи байж л да би бодоод ах чи хажуугаас төвлөрүүлэхгүй юм. Аа за энэ. Аа. Аа. За ядагчлаа. За дүүгийн 5-ыг тавиад бод. Чи буцаж олж ирнэ шүү. Тэгнэ. За За ч та. Одоогоор бол манай хоёр баг чинь нийлээд 5 5 мянган төгрөгийн алдагдaltaй явж байна. Тий. Өнөөдрийн хувьд бол одоо гасга руугаа орцсон. Одоо 10 10-ын болцоотой чи эндээ бол Аа. Тамгаа мэлаж байгаа. Ямар сайхан бэ? Тамгаа мэлаж байгаа юм байна. Аа за юу гэдэг гинэ? Дарсан тамга нь үлдээ даруусан адуун түм хүргэв гэж. Аа за. Дарсан тамга нь өлзийтэй. Даруусан адуун түм хүргэ. Түм даруусан адуун түм хүргэ. Өө за. Хөөх. За тухандаа өргөч ямар сайхан юм байж та. Одоо яг унаг тамгалах ёсны маань одоо бас хамгийн нэг гол юм нь энэ байх шиг байна те. Одоо нэг хамгийн гоё бэлгэшээлтэй юм нь. Хураа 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 хураа. За юу Бооцоодоо тоглож ална. Тоглосон дэх баярлалаа. Тийм ээ. За мундаг тэр сүүлийнх мүлийнхийг бол нарийн тооцоо хийж байна. Энэ ерөөсөө анхаарал төвлөрүүлсэнгүй л дээ араас цохиж нүдээ дээрээс. За нөгөө эдний баг анх хаана вэ? За 3 2 1. Монголчуудын тоглоом наадгай зүгээр нэг цаг өнгөрөөх зугаа биш. Ухаан, эв, нөхөрлөлийн илэрхийлэл. Залуус маань ир бяраа сорж байна. Шууд дарчсан юм байна. За. За 3 2 1. За дараа шүү. Дараа шүү, дараа шүү, яв шүү. Яв шүү. Хос хос. За, гурав дахь нь хоёроор л болцсон. Болцсон уу? За, гурван хожоогоор юм байна ер нь. За, тэгээ гурван хожоогоор юм байна. За. За. За явлаа. 2 1. За явж ш, явж ш. Явж ш, явж ш, явж ш.. За нэг хожоогоор. За нэг хожоогоор юм байна шүү. За. За. Эндээсээ барь барь. Барь, тэр цаанаас барьчихгүй юу? 3 2 1. Тэгээ энэ чинь ингэж дарж унахгүй шүү дээ. За. За нэг юм чинь болчихсон. За дахиад нэг үзэхгүй За, дөө. Саяны халаалт байлаа гээд. За. За 3 2 1. Гүрээ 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 хүрээгүй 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 хүрээгүй. Яа. За. За. За гар хүрэлтээнийхээ бооцоог авъя. За. Баярлалаа. Баярлалаа. 20 мянган төгрөг байна шүү. Манай хоёр баг маань бас өнөөдөр нийлж байгаа бооцоотой оролдож байгаа, тийм ээ. За маш их баярлалаа хаа. Ах нь 10-гаа авчих уу тий. За тэгээ одоо яг нүдэн дээр өгч. Бид хэдийн бас ингээ мөнгө өсгөж яваа энэ их ажилтан маань бас тус дэмэр болсонд баярлалаа. За юуны өмнө Гадбаатар гахынхаа хамаатан садан гэр бүл энэ танил найз нөхөд ах дүү нар хүрэлцэн ирсэн энэ унаганы баяр дээр хүрэлцэн ирсэндээ их баяртай байна. Одоо бидний хүн гэж хүлээж авсанд Галбаатар гахтаа туйлын их талархаж байгаагаа илэрхийлээд хоёр дүү нь нэг дуу бэлдсэн. Тэрийг одоо чадан ядан хүргье. Сая ирж явахдаа дандаа бэлдчихлээ. Тэгээд алдаа мадаа гарч магадгүй бүгдээрийнх нь мэддэг сайхан дуу байгаа. Бид тэр босоод зогсож байгаад дуулнаа. Өнөөдөр хэлсэнчлэн дарсан тамга нь өлзийтэй, даруулсан хурдууд нь одоо түм бум болон үржих болтугай гэж ерөөл өргөё. За ингээд дуулах дууг юм авна уу? За энэ домогт Андарсүрэн агсны мөрөөдлийн дуу гэдэг дуу дуулнаа. Таны нүүнэрт сайлагчид талаар нийсэн өнгөрөхлөө танхиад хонгор түнд минь танил дууг минь дамжуулаарай. Сэшээ хонгор сайлагчид сэрүүн талаар өнгөрөхлөө зэрэглэн хонгор түнд минь сэтгэлийн үгийг минь дамжуулаарай. Сэтгэлийн үгийг минь дамжуулаарай. За тэгвэл бид бүгдийн манай ангийн хамт олныг бас эдгэмсэг сайхнаар хүлээж авсан та бүхэнд маш их баярлалаа. За төлөөлөлтөд суугаа Арванзай аймгийн Цэнгэл сумын бидэнтэй тааралдсан бөгөөд тааралдаагүй үзсэн нийт ард түмэндээ туйлын их талархаж байгаагаа илэрхийлье. Уйгүр сайлагчид үрийн шөнөөр өнгөрөхлөө үнэн ч хонгор түнд минь үнсэн талан шивнэ үнэн ч хонгор түнд минь үнсэн талан шивнэ үнсэн талан шивнэ. За их баярлалаа.. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Дэлхийн амтыг Монголд Golden Gobi брэнд. Ерөнхий ивээн тэтгэгч ходоодонд тустай Оливтай Алена. Ямар гоё үнэртэй юм бэ? Нэвтрүүлгийн дэмжин ажиллагч PC Mall, Цахим технологи, цахилгаан барааны их дэлгүүр. Галаа ахыхаа унага тамгалах найранд ирээд унага тамгалах энэ ёсыг дагаад их тийм бие барингуй байлаа. Ямар нэгэн Монгол ёс заншил зөрчих вэ гээд их л тийм бие бариад ер нь яачих вэ ийчих бол. Одоо хүнээрээ байя. За одоо бүгдээрээ сайхан бороо хурнаас өмнө амжуулсан. Ёстой янзын сайхан таарлаа. Али над мөнгө аяхтайгаа аваад алиа дүүр юм аа. Дүүр юм аа гэдэг юм байна. Тий. Манай хоёр дүүр юм аа ер нь ямар хөө? Дажгүй дажгүй. За ахдаа би байгааг нь хараарай. Ахдаа би өөрийнхөө гараар одоо идээ эзнээ голохгүй гээд нэг аяга барья. Тэгээд ахыгаа бол би сайхан нүдлээд авлаа. Тэгээд нутгийн ард түмнээс сонсоход бол миний ах ч одоо ерөөсөө дуу хууранд одоо янзын эр хүн гэнэ дээ. Тийм. Тэгээд дүү нартаа амжилт хүсээд нэг найраа эхлүүлээд нэг дуу. Ах уу араас нь бид нар түрээ явчихна. Айргаа барих юм уу? За аль нь ч явах вэ? За нөгөө дүр юм аа. Хоёр дүр юм аа та тараад байгаа шүү дээ, тий. За ер нь та юу яах вэ? Өнөөдрийнхөө энэ одоо унага тамгалах ёс ерөнхийдөө таны санаснаар болов хэр сайхан байна. Нэг дүгнэлт хэлнэ байгаа. За өнөөдөр унага тамгалах найр их сайхан боллоо. Та бүхэн хүрч ирээд бүр илүү их сайхан болголоо. Жоохон Маш их баярлалаа та хэддээ. Юу яа төвөг учруул байгаа. Зүгээр. Ер нь бол бэлдсэн байсан, тэгээд болж чинь сайхан байна. Тий. Ах нь бас нэг хэд хоногийн өмнөөс сонссон болохоор та хэдийг ирэх чинь гэж бодоод. Зөв. Тий. Зөв. Энэ нэг мөр эмэгтэй хоёр дэндүү сайн гэдэг яах вэ? Арай бас гатуучих юм байна. Өөр аваа. За тэр удлаа шүү нарийг. Хуласт нуурын цэнгэг усанд хонгийн сүрэг хөвөнхөн байна. За ахыхаа гэр бүлд баярлсан талархснаа илэрхийлэн жоохон айрганд ингээд тул яагаад авчуугүй яагаад баярлсан талархснаа илэрхийлээд манай энэ нэг дөрвөн царай алдсан юмнууд одоо ингээд энд тэнд ажил хийгээл явж байгаа. Тэгээ өнөөдөр бол эрхэлж сайхан өнжлөө. Гэр бүлдэн зориулаад сурсан. Ерөөлөө өргөөд араас нь Аядууны гიშгэн цэнхэр адаг өргөнөө. Дарсан тамга нь өлзийтэй байж, даруулсан унганууд нь улам хурдан болж үе түн болон үржих болтугай гэж. За энэ тэнд явахдаа ерөөсөө нэг 2 3 хан дуутай тэрнийхээ найр хөгжих дууг нь чадан ядан аялъя. Алтан гургалдай донгодохгүй юм бол аллаг дэлхий үеэн гардутан шүдэхөө ардын дууга аялахгүй юм бол Ард түмэн дуугаар дутан шүдэхөө. Ийнхүү найр сайхан болж өндөрлөө тал нутгийн салхи хазар элбэж инээд цуурайтсаар. Монгол ахуй гэдэг хүний чанар, халуун сэтгэл, хамтдаа инээж чадах тэр л мөч гэлтэй. 21 мянга дээр нэмэх нь 21 мянга реалити шоу нэвтрүүлгээр бид зөвхөн мөнгөний үнийг бус, жинхэнэ ажил, жинхэнэ хүн, жинхэнэ хөлс гэж юу болохыг мэдрүүлэхээр зорьсон юм. Хүн нээрээ чаддаг юмтай байх чинь сайхан юм аа л гэж би бүр баярлаа сууж байна. Баруун явлаа. 1 2 3 4 5 6 7 1. Чамайг өдөржингөө тийм зогсох нь цаашаа юм те. Гэхдээ ингээд ямар ч байсан амиа гартал зогсчих юм бол чи бол яг хөөрхөн мөнгөтэй бол. За энэ айлд хүн байна уу байхгүй. Хойл чи өнөөдөр ажлын өдөр айл олдохгүй хаашаа харна. Оо яана. Ажил хийх гээл тэр.